Таны сахал махал яа юм бэ? Ямар сонин сонин өвөрмөц загаснуудтай юм бэ? Нөр үзэж хараагүй загаснууд байх юм. Сам хорхой шиг загас шиг. Сом юм шиг нөр. Сом гэж юу? Сом гэж нэг иймэрхүү загас байц тийм. Сахалтай балиар загас байц. Улаан загас гоё харагдах юм те. Тийм. Энэ бас гоё харагдах. Наа чи бичүүлэлтээ шахаж шээ. Бичлэгэнд орчих. Эндээс дээр юм бичлэгэнд. Би ямар сонин жигж байгаа юм шиг. Улаан ч гэсэн царай муутай загаснууд байна. Энэ муухай загас тийм. Царай муутай. Миний үдэ загас юм бол тоо. Манайха ярваг загас юм уу? Энэ л ам ам. Бид нэрээс тэ хүний өрсөл мөрсөн юм шиг. Хүн ирэнгүүт зүгээр нааш хараад энэ зүгээр загас заарчлаа шүү дээ. Нэр бол дагаа шиг. Айж юмас. Энэ байхгүй. Энэ хоёр бол дээгүүр аа. За бид нисэх онгоцны зочд буудал дээр бас өрөөнд орох гээд байж байна. Хятад гэхдээ өөрсдийнх нь жолчд ямар их юм бас аялагчид гэх юм уу? Хятад хүмүүс эндээ шоолдог. Өрөөнд орж унтъя даа. Нөр өрчүүд.